Тэг жадлан эсэргүүцээ тэгнээд гэвтээгүй шүү дээ. Та нар зүгээр шар нунтаг гарах тухай л яриад байгаа болоод хямд ногоо эрчим хүч гаргая л гэдэг тухай ярьж байгаа шүү дээ. Тэр тухай энэ эрхцүү орчин дээр юу ч алга. Зүгээр шар нунтаг гаргадаг Африкийн орнуудын нэг болё л гэж эрхцүү орчин орж ирж байна. Энэ дээрээ өөрчлөөд дараад нь энэ ураанаар эрчим хүч гаргаж хямд их үсүрээр аюулгүй байдлаар Монголын ард түмнийг хангана гэдэг эрхцүүн орчин орж ирж болоог юм уу гэж асууж байгаа. Яагаад энийг эсэргүүцэж байгаа учир нь? Хоёрдугаарт Эрдэнэ Уулд гишүүн маш чухал зүйл ярьсан түрүү. Олон нийтийн мэдээллийг өгөх, мэдлэгжүүлэх, оролцоог хангах гэдгийг одоо бол ерөөсөөл фэйсбүүкээр та нар ярих юм бол гадаадын дагнуул болно шүү гэж айлгаад байдаг. Хэдэн тарих хугацаатаар яг оюутлагууд дэр ярьж ялсан усуудаар яриулж байгаа. Энэ тэнэглэлээ зогсоо та нар. Өнөөдөр үндсэн хуулийн 6-гийн 2-т Монголын ард гагцгүй гэж үг байгаа ш. Гагцгүй Монголын ард түмний мэдэлд байдаг урааны урхаа ярьж байгаа шүү. Урааны одоо ашиг малтмын тухай ярьж байгаа. Тэгэхэд тэр ард иргэд нь өнөөдөр олдож байгаа нь фэйсбүүк л дээ. Та нар шиг том том нэвтрүүлэг хийж чадахгүйгаас цааш. Ярих эрхийн битий хаагаарэ. Үндсний эрдэмтдийн зөвлөлд Эрдэнэ Уулд гишүүн бас хэлсэн 6 залтай шинжээчийн дүгнэлтийг нийлүүлсэн үү гэж асуусан. Миний түрүү ярьж байгаа уран мэддэг, ураныг долоож үтсэн гэх та нарын киног үтсэн л дээ. Долоож үтсэн тэр тухай экспертүүдийг би яриаггүй шүү. Ураны талаар ийм хэмжээний гэрээ эрхцүүн гэрээ байгуулж үтсэн хүн байгаа юу л гэж. Манайх оюутлагууд тэр гэрээн дээрээ л алуулсан байхгүй. Тэр оюут толгойн тэр уул уурхай инженерийн байгууллагууд дээр бол би ярих юм байдгүй. Оюут толгойн нэг ч удаа эсэргүүцэж байгаа. Ганцхан Монголд ашигтай юу гэж. Өнөөдөр энэ Монголд аюултай юу? Хямд их усүр эндээс үүсэх үү? Бий болох уу? Захилгаан үйлдвэрлэх үү? Үгүй ээ. Бусад орны хямд их усүрээр захилгаанаар хангахт нь манайх шар нутгаар нийлүүлнэ гэдэг эрхцүүн орчин орж ирж байна. Арай гомдмоор юм аа. Байгаль орчны үнэлгээний талаар нэг ч ярихгүй. За энэ 8 хүн бол дахиад 10 жилийн дараа сайн ёрлын ураанаар одоо бидний өсчин зүгээр сайхан захилгаантай болсны дараа та 8-ыг монголчууд мартахгүй. Эсэргээр явбал бас монголчууд мартахгүй. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа зүйл гэвэл оюу толгой дээр бид 600 тэрбум долларын үнэтэй уул уурхайн курсэд суудсан артам шүүд. Одоо биднээс энэ 3-аас 5 тэрбум долларын эргэлт гарч байгаа. Ашиг нь 3 тэрбум доллар л гэж ярьж байгаа. 30 жил гэвэл нэг жилдний 100 сая доллар юм шиг байгаа. Эдийн засгийн хувьд маш бага үр ашигтай. А стратегийн хувьд хямд эрчим хүч хямд их усүрээр хангагдана гэдэг нь л бидний туулын зорилго. Энийг эргэцүүлэн орчныг бүрдүүлэхгүйгээр зүгээр эхлээ шар нутгаа гаргаат яа гэвэл одоо би гол зүйлийг ярих гэсэн. 13 лиценз байна. Энэ уурхай 13 лиценз. 13 одоо ураны лиценз байна. Энийний зөөгч овоо Дулаан уул 2 нь үндсэндээ нийт энэ одоо ураны өрмөн байгаа. 97% байгаа. 1 тонд харьц грамм нь 234 грамм гэдэг нь зөөвч аваа. Дулаан уул нь 188 байгаа. 217 байгаа. 3 янз байгаа. Бусдууд нь 1 тонд тэг 1034. Зарим нь 347. Хамгийн их нь тэг 1111 грамм байсан. Үндсэндээ та нарын өрмийн шар нунтаг болгоод ороонад өгчгөөд дараа нь цаг. За баярлалаа. За Батөмбрийн энхөө иргэшүүн үг хэлний эндэр дээрээс заалуу байна. Батын